За, 2024 оны анхны аймаг зэргийн золтоо өгчүүдийн барилдаан Азтай залуус 12 дугаар сар 3-ын даваа Монгол өх өргөнд эхэллээ. За, Уйлган голын хурцарслан аймгийн хурцарслан Намсран Баттөвшин аймгийн начин Ламдоржийг амлаж явсан. Төв аймгийн Өсгөөр Дундговын Данзаа арагчийг амлаж явсан. Энэ барилдаад эхэллээ. За, Гобтлеккарын ер нь Бярта ардаагаас нь шүүрцэн шүү. Адиг аваад явдсан. Хурц мөнгөөр Төв аймгийн Бат сүхийг Очирхүү Сэлэнгийн Бат жаргалыг ганцхан сумын за хоёр давсан. Даваас ингээ алтан цоож хурц авчлаа. За, Урцарслан Бат цоож Увсын тэсийн аймгийн нэмэх начин Өсгөн начин Саран золбог авсан. Ай! За, мо айхтарч очиосондоо татуулж. За, одоо мөн хашир бүх бол тэгээд одоо бас барай зөрөөн дээр ихэл сүрхий чочиж байна. За, Доронтын шин зөрөг Хөвсгөлийн хатан зөрөгтийг Апо компани бүх даваа сүрэн Говьалтан хүдрийг, за, Шарв дөржийн отхон төгс, за, Авхны их уулын Дэмэд дөржийг авсан байгаа. За, өсгөрөдөг аваад хайварсан эркий болон хуутгаа дутууцсан ахиж хавраад тахим, за, бас дагаа тахимцсан, хоёр талдаа сэлгэд тахимж шүү. Хос дагаа мордсон. За, одоо эркий болон Бярта тулдаад эргүүлж мушгаад давлаа. Баян аймгийн Алтай сум яриад аймгийн гурцарслан Малиш эркий болон Говьалтай аймгийн Айлын сум яриад аймгийн начин Манлабаатарын өсгөрөдөгөр 3 давлаа. 3-ын даваанд хамгийн түрүүнд уучраа бөхөд авч байна. Азтай залууд алхам алхмаар ойртчин доо эркий арслан. Хоёр талдаа тахимдсан шүү. За, энэ дахиад хавирсан. Заагаад мордсон Хурц Наранбаатыг зүүн мордоод унгацсан. За, тэгээ Бярта хөнгөл гол ясны Бярта хөнгөдөг бол ингээ сөгчдөг дээш нь. За, Санжадан боврог содномдор жарслан гэж ер нь алхахгүй шүү дээ, хойш эрхэн баяр аврах гин. Хат мөргөж байгаа юм шиг юм болно. За, аймгийн урт зарслан мөнх хоёр Төв аймгийн арслан Батцугийг амлаж авсан. За, Увс аймгийн Хяргассан яриа Цогтоогийн мөнх хоёр гэж. За, Цогтоогийн мөнх хоёр гэж нэртэй хоёр арслан би, хурц нэг би. За, Дундгой аймгийн сайхан болсон яриа Төгс Дулаан өргөө компани бүх аймгийн начин Баярын данзаа хэрэгчээ. Аймгийн урт зарслан өсөх хоёроор 3 давлаа. Аймгийн хурцаарчлан Баттөвшин. За, аймгийн начин Ламдар жирийн барилдаа энэ байна. За, Сэлэнгийн Батчаргал булганы Очирхүү арслангийн амд гарсан барилдаж байгаа. За, Говьдлог адьяг амлаад авсан. Суугдаа дараа мордохгүй дутуутсан. За, зүүн талд нь зөрөөд өөрийнх нь сууган гоцгийг дараа барьсан барьцтай болсон юм байна аймгийн арслан адья. За, би одоо галбир хийц одоо их сайхантай их унаа хоолтой тийм нойтон дөөхон барилдаантай залуу анх одоо Монгол бүхийн өргөнд гарч ирж бүхийн одоо мэрэгжилтнүүдийн анхаарал өртөж исэн аймгийн арслан адья. За, төмөр цоожгээ дүүн бол энэ цаг үедээ бас дүүрэн одоо аралтай одоо бүхийн галбир хийцтэй төрхтэй одоо ийм сайхан бөхчүүдийн нэг. Аймгийн урд зарслан Очирхүү аймгийн начин Батчаргалаар 3 давлаа. За, аймгийн арслан алтан цойж суугдаад мордохгүй зүтгүүлээд буцаагаад байран дээр нь мушигчлаа. Хинтээ аймгийн өмнө дэлгэр сум яриа зэвсэг түвшний тэг 14 дугаар анги. Алдар спорт орооны бүх аймгийн хурцаарсан даваа сүрэнгийн алтан цойж сумын зан дорж давгаар 3 давлаа. За, үзэгчдийн дунд явуулсан санал асуулгыг бол ер нь хамгийн өндөр одоо оноотой тэргүүлсэн баха алтан цойж. Хэн ер нь Натранг явах боломжтой вэ гэд саналд бол ер нь хамгийн өндөр л одоо хамгийн ойрхон явж байгаа харагдаж исэн. За, Шарв дөржи отхон төгс аймгийн арслан Дэмэд дөржийг амлаж авсан. За, энэ дэвжээний аймгийн арслан Дэмэд дөрж тохоо алгадаад дутуудсан. Баян хонгор аймгийн арслан Бямсүрэн Сэлэнг аймгийн орхон туусан мэрээд аймгийн зан Оргил Баатарыг амлаж авсан. Хурцарслан Сүхбат аймгийн зан Мөнхболдыг амлаж авсан. Аймгийн арслан Батцангэл аймгийн зан Чойж сүрэнг амлаж авсан. Тус тус барилдаж байна. За, Монгол бүхийн өргөөнд. Зохион байгуулагдж исэн барилдаануудаас бол одоо хамгийн өндөр бай шагналтай барилдаан бол одоо Nissan Patrol-ын шагналтай барилдаан болж, Говьалтай аймгийн Бугад сумын яриад улсын нийтчин Батбаяр төрүүлж аригчаах үзүүрж исэн одоо санагдаж байна. За, гарын үзүүр дээр дараад баруун тахимд нь суугаад Дутууц аймгийн зам Батбаяр. Завхан аймгийн Ургамал сумын яриад бүхэн жилүүд барилдааны олон улсын хэмжээний мастер Хичи спортороо завхан дэвжээ. Говь хангаа мебель компани бүх аймгийн Арслан Пүрөгийн Өсгбаатар. Дархуул аймгийн Хонгор сумын яриад аймгийн зам Батбаярыг амлаж явсан 3-ын даваанд. За, барилдааны сурц хашир одоо туршлага, ур чадвар бол одоо мэдээж өсгөөр. За, одоо эд одоо сайхан зоригон дээр гарч иж барилдаж байгаа, бас хийж галбир одоо их сайхантай ийм залуу харагдаад байгаа аймгийн зам Батбаяр. Аймгийн Арслан Хангаа Наранбаяр Төв аймгийн Арслан Баяр Батыг амлаж явсан юм байна 3-ын даваанд. За, Өргөлбаатар суугдаад авсан. За, баруун давуулаа зүүн суугдсан. За, явхаар сайхан барьсан төрсөн байна да. Шигшээд явдаг бол аймгийн Арслан говьтлог баруун гар шуудагдаад авцсан аймгийн Арслан Адиа зөрөө 100 онгорцог илэг үсний барьцтай даарсан барьцтай болсон байгаа. За, итгэхт нь харин зөр суугдаж хөнтрөөд аймгийн Арслан Өсгөбаатар аймгийн зан Батбаяраар 3 давлаа. За, одоо ер нь тэгээ барилдааныг мэдэрч одоо харж одоо амлаж явах одоо тэр сонголтыг л харуулж ин туршлагатай аймгийн Арслан Өсгөбаатар яг одоо өөртөө үндсэн барилдаан их таарах хүнийг л олж амлж тэ. За, ер нь ам авахтаа бол одоо гойд мэдрэмжтэй ам авдаг бөгчүүд бас байдаг. Шүхот авраг, гончиг дамгаар тэгээд. За, Хурц Арслан Батцоож аймгийн нэмхэн чинь саран залбааг амдаж явсан. За, Бүхэлэгтийн Уран Жамбал Арслан Дорноговын Шинэ Арслан Зандан хүүг амлаж явсан юм байна. Шалгалт авна шүү дээ Жамбал Арслан. Айхтар барилдаанч бүх. Тэр дундаа зөв хүнд бол үнэхээр амтай. Зүггээрс нэг амлаж авна гэж байхгүй дээ. Харсан л байна. За, хэрхэн өрнөхийг харъя хоёр бүхэн барилдаа. Үнэхээр гоё болно. За, Жамбал 91 оных, Зандаггүй 2002 оных 11 насны зөрөөтэй юм байна. За, зүү хөлд нэг толгой дотор суугаад дутуудсан Зандаггүй. За, аймгийн Арслан Жамбал Аранга аймгийн Хотон цум яриад яг одоо бол Аранга аймгийнхаа төвд одоо бүхийн үндэсний бүхэн засгалжуулагчаар ажиллаж энэ одоо сүүлийн үед ер нь Аранга бас тодорч байгаа залуучууд ихэнх нь ер нь Жамбал Арслангийн шав байгаа да. За, өмнө нь бол одоо Аранга аймгийн алдарт бүхээс Буян багш гэж байсан. За, яг тэрэн шиг л одоо ер нь олон одоо шавнар бэлдэж байгаа. Ер нь шавнар нь бол бас өөртөө нэг төстөө гар хөлийн одоо хосолсон барилдаантай их сайхан хийцтэй барилдаг юм залуучууд харагдаад байгаа аймгийн начин Батар эднээс эхлээд. За, Заамрын даваа жамц Хотонтын Биндрэг амлаж явсан юм байна. За, Биндэр яг ер нь Зовс аймгийн Харгас сум яриад аймгийн урд зарслан Зогтоогийн мөнгө хоёр аймгийн Арслан Батцүхээр 3 давлаа. За, Дорногов аймгийн Айраг сум яриад аймгийн Арслан Занданхүү аймгийн Арслан Жамблаар 3 давлаа. Сэргийн начин Биндрия гэдэг ч одоо тэгээд ер нь цэнгэлдэхэд нэг 5 давцсан байхад гайхахааргүй бүх одоо гарч ирж ирсэн шүү. Яг бол анх одоо тодорч гарч ирж байх та. За, Дөвчин багшийн одоо шавнырын нэг. Тэгээ нэг хэсэг хагдгаа байсан байсан. Бас л гэмтэл бэртэл гээд яг одоо 100% тийм өөрийгөө дайчилж барилдах боломж бас олдоогүй баг. Ер нь бол их сайхан галбир хийц барилдаа мэдрэмж гээд ер нь том бас аятайхан залууд одоо тодорч гарч ирж ирсэн. За аймгийн за Оргилбаатар, аймгийн Арслан, Бямсүр хоёр бол түрүүний суугдсан давуулсан байдалтай барь задарсан юм байна. Апо компани бүх аймгийн Арслан давуулсан говьлтан хүдэр хоёрын барилдаа. За хоёр бүх саналаараа шууд баруун хилэг үсэн жигний барь заавал барилдаа эхэлж байгаа юм байна. Аймгийн Арслан говьтлог их олон хүнээс адиаг амлаж авсан. За хоёр бүх саналаараа бол бас л зүү хилэг үсэн жигний барьцтай л барилдаа эхэлж байгаа юм байна. Баян хонгорын Батөршиг Арслан Сүхбаатарын буян тогтхыг авсан юм байна. За энэ харин буруу гарнаас барьж одоо хөшдгүү. За гар барихгүйгээр бол одоо урагш нь хөнтөрж болдог. За аймгийн Арслан говьтлог аймгийн Арслан адийн хоёрын барилдаан зүүн талаараа дааншуудгны барьцтай болоод эхэлсэн. За тэр гарын үзүүр дээрээс барьж ил хөшдгөө юм да. Хэн ба ташрын хармаар юм. Аймгийн Арслан Нямсамбу, аймгийн Арслан Жаргал сайхан хоёрын барилдаа. За Нямсамбу этэй дутуудсан Аранган тариатын солгоож байгаа гэдэг ч бас л эвгүй барилдаантай бүхтөө. За Нямсамбу бол одоо чөлөө зууртай их нойтон барилдаантай хүнийг их мэдэрч барилддаг. За аймгийн Арслан Дүүгүр номнон Аранган Жолоотой аймгийн Арслан Чимбатыг амлаж авсан юм байна. Баян Хонгор аймгийн Баян овоо сум Эрэт аймгийн Арслан Батцэнгэл аймгийн Зан Чойжсүр хоёрын барилдаан барьсан дэрэгүү. За цугцсан талдаа жирнэг сайхан сөхөж хавираа дутуудсан Оргилбаатар аймгийн Урц Арслан Батцоож аймгийн нэмэх Өсгөначин Саран залбаа хоёрын барилдаан барьц задарсан юм байна. За 3-ын даванд бол 32 хос барилдаан болно. 31 бүх ам авна. За аймгийн Арслан шин зориг баруун хөлд нь алдлаа дутуудсан. За хавираад мушгсаа. Сэлэнгэ аймгийн Орхон тул сумын area зэвсэг түвшний 32 дугаар анги Алдар спорт дорооны бүх аймгийн Зан Сүхбаатын Оргилбаатар аймгийн Арслан Бямсрэнгээр 3 давлаа. 2024 онд Сэлэнгэ аймгийнхаа баяр наадамд үзүүрлэж аймгийн Зан цолоо баталсан. Баян-Улгийн аймгийн Баян-Нуур сумын Ариат аймгийн Арслан Гоптлек Овд аймгийн Мөс сумын Ариат аймгийн Арслан Адиагаар 3 давлаа. Зэвсэг түвшний 150 дугаар анги Алдар спорт дорооны аймгийн Арслан Батцэнгэл аймгийн Зан Чойжсүр хоёрын барилдаан барьсан тэрэг байгаа. За Буддагийн Батцайхан Арслан Завхан аймгийн Харцаг Эренчин жүгдрийг амлаж авсан юм байна. Хинтийн төвшин төгс Арслан Говьалтан төр тогтхыг за Ховдын төмөр зоож Арслан Сүхбаатарын сайн баярыг амлаж авсан юм байна. За 3-ын даванд бол Шарв дөрж Батцууртай тунсан Өвсгөлийн баасан жив Сэргийн Харцаг төр хоёрыг амлаж авсан. За энэ бас сонирхолтой гоё барилдаан болно. Баян Хонгор аймгийн Богд зам Эрэт аймгийн Арслан Баттарших Сүхбаатар аймгийн Төмөц цогц зам Эрэт аймгийн Арслан буян тогтхыг амлаж авсан байгаа. Хоёулаа зүүн талтай юм бөгчөөд. За аймгийн Арслан Даваа Жонс баруун хилгүүс сэнжигний барьцтай болсон. Цэргийн начин Бендрия баруун гар сэнжигдсэн. За тос цуугдаад буцсан да. Аймгийн зам мөнх бол аймгийн урц Арслан Сүхбаат хоёрын барилдаа. Баруун дан шуудган дээрээс эхэлсэн. За суган цэжээд өндийнхэн бол өмнөөс нь зөрөө тахимчдаг аймгийн урц Арслан Сүхбаат. Би их чад суллан мэдэрнэ гэдгийг бас үзүүлэн шүү дээ. За, ийм л айхтар бүх Этээ заалгын тахимдаа давлаа Аранга аймгийн Хотон цумын яриад бүхэлх дэвжээний бүх Цэргийн начин Бэндрия аймгийн Арслан даваа жамцаар 3 давлаа. За, зүү итсэн энэ. Зүү наасан. За, одоо залгаад итнэ. Энэ тэгээ тахимдсан. За, аймгийн Арслан дүүгүр номнон сөрөг аймгийн Арслан Чинбат хоёрын барилдаан бол барьцсан төрөөгүй байгаа. За, Шилүүстэм Батбаатар Цэргийн Арслан Өлзий сайхны аманд явдсан. Цогтоогийн мөнх хоёр Бэлгүүдэгийн аманд явдсан. Ганзаргийн мөнх эрдэнэ Баяр Баасангийн аманд яваад. Яг ингэж тахимддаг. Булган аймгийн Могод цум яриат аймгийн Урд Арслан Сүхбат аймгийн зам мөнх болдоор 3 давлаа. Их л хөнгөн байгаа даа өнөөдөр. За, Чинбат сайхан барьцанд хүрсээ. Эндээс л ер нь яваад үзчихэд бас л буруутахгүй барьц шүү. За, гар ингэж давуулаад хоошоо алхаа, тэгээ чарангуул сөрөө тохимдчихдаг. Аранга аймгийн Цэнхэр сум яриад аймгийн Арслан Буддагийн Бат сайхан завхны баян тийс Эренчин жүгдрийг амлаж авсан да. Бас их эвгүй барилдаантай, зүгээр лав барьцсан төрүүл бол мэдээж тодорхой Бат сайхны талд нэмэх бах. За, зайн дээрээс ч энэ барилдах юм бол их эвгүй шүү дээ. Цацаатай, цалигаатай барилддаг юм бүх. Сүүлийн 2 жил барилдааны ур чадвар бас их өсөж байгаа. Яг үндсэн бол бас адигүй огшин шавнырын нэг баха. Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сум яриат аймгийн Арслан Гончиг давхаа халтрын бүх хоёрыг амлаж авсан байгаа. За, Ганзаргийн мөнх эрднийг өөрийг амлаж авсан шүү дээ Баяр Баасан. За, нэг барилж үзмээр санагдсан бол бас өөрт нь их эвгүй барилдаантай байж мэдгээр л бүх амлаж авсан. За, Ангаа хайрхны Баяр Баасан ч бас л одоо барилдах гэж л төрсөн эрдээ. Уран барилдаантай. За, тунсан бүгчүү талбайд барилдахаар гарч ирж байгаа юм байна. Аранга хотонтын Баасангийн шарвд дөрж Арангаан тариатын Өнөр Үеингийн Батцур хоёр тунсан. За, одоо яг өөрийнх нь үндсэн барилдаанд бас тийм амар орохооргүй. За, барилдсан туршлага, барилдааны мэдрэмж бас их хол зөрхөөргүй ийм л бүх амлаж авсан. За, нэлээ олон хүнээс бас авсан шүү Баяр Баасан. За, Апо компани бүх аймгийн Арслан даваа сөрөн Гуалтай аймгийн очин Хүдрэ хоёрын барилдаан барьцаадраа талбай гололсоо. Аймгийн Арслан Бэлгүүтэй аймгийн очин Мөнх хоёрыг амлаж авсан, тэр цаана барилдаж байна. За, нэг зүүн дээр нь чочоогоод байгаа юм да Эренцэн жүг дээр. Түрүүн бас нэг чочоогоод бутсан. Дагаа мордсон, дагуулаа мушигсан, мордон дээр нь өмссөн, өмсөгт нь өмнөөс нь алхаад дайрчлаа. Аранга аймгийн Тариат сум яриад аймгийн Арслан Пүрв аргичаагийн жаргал сайхан Увс аймгийн Ариат аймгийн Арслан Баттуулгын Ням самбуугаар 3 давлаа. За, Ням самбуу өмссөн. Баруун дагуулж хөмрөө дэлгүүсний барьсан дээрээс буцаад өмсөө суусан, өмсөө суухт нь өмнөөс нь зүгээр бие хаяад алхачлаа. За, Баян мөнх авраг одоо өөрийнхөө талаар ярихдаа хагас үтэн сайнд болдог одоо барилдаануудад ихэвчлэн одоо очиад аманд гарна. За, тэгээ гарахтаа бол хөвсгөлийн тариалангийн улсын за өмсдөг дамдан дэрж байгаа аманд бол одоо нэлээ олон гарсан гэж. Тэгээд ихэвчлэн л одоо өмсөөлж ундаг байсан. За, дөрөв одоо ингээд өмссөн. Одоо ингээд өмсөхт нь ингэндээ гэхэд ахаад нэг өөр одоо маягаар өмсдөг байсан гэж. За, аймгийн Хурцаарслан Батцоож давлаа. Ховд аймгийн Чандман сум яриад аймгийн Хурцаарслан Батцоож, Увс аймгийн Төс сум яриад аймгийн Нэмэх Нэчин Саран золбоогоор 3 давлаа. За, гар дараад дайрч суйлаа дутуудсан. За, тэгээ сүүлд нь бол ер нь өмсдөг хүнийг ингээд дагаад алхацдаг штэ гээд яг өмсгөт нь дагаж алхаад байсан, ер нь өмсөнд унахаа байцсан гэж одоо ярьсан байдаг Баян Ховрог. За, тэр хэлээгүй юу гэдэг шиг юм яг болох гээд байсан, боллоо доо. Сүхбаатар аймгийн Онгон сум яриад аймгийн Арслан Ган зэргийн мөнх эрдэнэ, Аранга аймгийн Хайрхан сум яриад аймгийн Арслан Баяр баасангаар 3 давлаа. Хөвсгөл аймгийн Бүрэн тогтох сум яриад аймгийн Арслан Баасан жив 3 давлаа. Хөвсгөлийн 2 баасан жив барилдаж байгаа. За, Баян Хонгор аймгийн Арслан Өлзий хоёрыг амлаж яваад барилдсан. Инктрийн баасан жив, Мөнх хоёрын баасан жив гэж хоёр арслан барилж байгаа. Баян зүрх сум, Бүрэн тогтох сум гэж одоо хоёр сум юм. За, баасан живийг, Бүрэн тогтохын баасан живийг бол одоо ихэвчлэн би бол хөөхөн баасан жив гэдэг байгаа. Тэгээд бас тэгж хэлж болохгүй, нөгөөх нь бас юу гэж хэлэх юм, бас эвгүй болчих гээд байгаа. За, сунгоод урагшин татсаа тэр жигтэн. Сүхбаатар аймгийн Наран сум яриад аймгийн Арцаг сайн баяр, аймгийн Арслан Төмөр цоожоор 3 давлаа. Булган аймгийн Сайхан сум яриад аймгийн Арслан Дүүгүр намнан сөрөв. Аранга аймгийн Арслан Чимбатар 3 давлаа. За, нэг хувийн одоо ер нь за араар нь хашаад мордсон хоёр үхийн барилдаа. Наа талдаа л болов гэж харагдахаар байсан, зүгээр засуулууд ойрхон байсан. За, бас хоёр бүхийн барилдаа нэг цэцдээр шийдвэрлэх бах. За, сүүлийн энэ улиралд бол Монгол бүхийн өргөний засуулууд бол одоо нэлээд залуучсан, солигдсон. За, Баасанжив төр хоёрыг амлаж явсан. За, Төмөр зоожийн барилдаа энэ байна. Баруун алдлаад байран дээр нь тойрцсон. За, тэгээ тэр чигээр нурагшин сунгаад татцаа. Аймгийн чи Өгийн далаагийн шав, Сүхбаатарын сайн баяр гэж бас л одоо сайхан цалгаатай барилддаг юм хөө. За, Төв аймгийн Арслан Баярбаатар, Сэлэнг аймгийн Арслан Хангаа Наранбаяр хоёрын барилдаан байна. Наранбаяр амлаж явсан. Цэргийн Арслан Үлзий сайхан, аймгийн Арслан Батбаатарыг амлаж явсан. За, Цэргийн Арслан авсан бүх бол ер нь тэгээ зингэлтгэж шууд л одоо тавд авчаад байдаг тохиолдол ер нь дийлэнх олонхот байсан. Одоо бол Цэргийн Арслан Жамбал дөрж, Үлзий сайхан хоёр бол одоо Цэргийн Арслан золтой барилдаж байгаа энэ цаг үед. За, Баттөвшин зүүн давуулаад давхар ачсан. Ачаа мултарсан. Зөрөөд мордсон ламдэрж, мордон дээр нь Баттөвшин хутгсан. За, бас нааталын зүүн тох баруун тохооч бас салхан салсан л явсан юм байна. За, түрүү нөгөө Төмөр зоожийн ярианд барилдаан дээр ярьж байгаад одоо зогсцсон. Сагсан бөмбөг, волейбол, одоо хөл бөмбөг, жудоо чөлөөт гэдэг нэг спорт. За, тэгээ багийн спортууд бас нэлээд байдаг л да. Ур чадварын дасгалжуулагч гэж. Хувь хүний одоо ур чадварыг хөгжүүлдэг. Үндэсний хүүхэд бол одоо яг ур чадварын дасгалжуулагч гэж зүгээр нэршлэн би гээд одоо нэршлэгдээд тэгээд ажиллаж байгаа хүн бол байхгүй л, ерөнхийдөө зүгээр бүхийн одоо бэлтгэлийг л одоо хийлгэж байгаа ийм л хүмүүс байгаа. Зүгээр ур чадварын тийм хөгжүүлэлтийн дасгалжуулагч дээр хэрвээ ажиллах юм бол одоо бас энэ хайрцаглагдсан барилдаанаас одоо гардна. За, тэгээ хувийн одоо амжилт нь өснө. Одоо чөлөөт дээр бол олон харагдаад байгаа. Үндэсний жигшээвагийн тамирчид ирнэ бас хувийн одоо дасгалжуулагч дээр ажилладаг. За, сэтгэл зүй. За, барилдааны одоо өөрийнх нь одоо давуу тал болж хөгжих ур чадвар. За, тэгээ мэдээж одоо алдаа дутагдал гэж би тэднэр дээр одоо ажилладаг. За, Монгол Улсын гавьяа дасгалжуулагч Баттуулга багш тэргүүтээ бас олон одоо хүмүүс харагдаад байгаа. Баяргагийн Наранбаатар байна. За, өвсгөлийн баасан жив цэргийн арцга төр 2-2-ын барилдаа яг тэр голд байна. За, шуудган дээрээс хөөгөөд явсан. Сэлэн аймгийн Мандалсум Ариат Хос Шаргатан групп Алдар Спорт руу 5 хаан дэмжээний Үх аймгийн Арслан Хангаа Наранбаяр Төв аймгийн Арслан Баярбаатараар 3 давлаа. За, үндэсний үхийн өсвөрийн улсын аваргын мөнгө, залуучдын улсын аваргын алтан мөнгөн медальтай ийм бүх Хангаа Наранбаяр, Сумуухын дэлхийн аваргын залуучуудын мөнгө, насан туршидын мөнгөн медальтай олон улсын хэмжээний мастер золтой. За, суугдаад авсан барьцтай болсон. Хуутгасан. За, суугдсан зүгээр шарвдурж суугддаг л да, яг үндсэн ингэж суугддаг. За, суугдаан дээр нь тойрч гаргаад хутгачлаа. Аранга аймгийн тариад сумын яриад зэвсэг түвшний тэг 13 дугаар анги Алдар Спорт орооны цэргийн за өнөр үеийн Батцуур 3-ын даваанд тунж урилдаад аймгийн Арслан шарв дөржиг халз утгаад 3 давлаа. За, мөн гой утгасан, тэр тойруулж гаргаад хутгаж байгаа бол ер нь тэгээд өсгөө зааныг санагдуулан утгасан шүү. Энэ чирж алхуулаа утгачдаг. За, 3-ын давааны барилдаанууд нэлээд ер нь одоо яг талбайд барилж байгаа нь бол тогтсон шүү. Барьцсан дэхвчлэн шилжсэн байгаа. Аймгийн Арслан Батцангэл, аймгийн Зан Жойж өсвөр хоёрын барилдаа элэг ус суухан онгоцны барьцтай зүүн талдаа аймгийн Арслан Батцангэлийн талаар үргэлжилж байна. Апо компани бүх аймгийн Арслан даваа сүрэн аймгийн нэчин хөдөр хоёрын барилдаан шуудганы барьсан шилжиж байгаа юм байна. Бэлгүүтээ хонгодод дутуудсан. За, алсан шуудгийг аваад нөмрөө дайрчлаа. За, дутуу хонгодоход дагуулад урдуураа хөнтрөх гэсэн Доронт аймгийн Баян улсын яриад аймгийн Арслан бэлгүүтээ Булган аймгийн Ишиг өндөр сумын яриад аймгийн Арслан цогтоогийн мөнгө хоёроор 3 давлаа. За, Говьалтай аймгийн Халиун сумын яриад аймгийн Зан төр тогтох Хинтийн аймгийн яриад аймгийн Арслан төвшин төгсөөр 3 давлаа. Бэлгүүдтэй Арслан бол ер нь хоёр гарын үзүүр дээр бас ноёлонгуу барилдаж байна л да. Хоёр гар бол одоо хүндгэн бөгчүүд бол одоо ярьдаг манай бөгчүүд гартаа одоо бяртаа хүнийг бол гар хүнд шүү дээ гэж. Барай зөрөөн дээр одоо очиод тулахад л мэдэгдэж идэг. За, ингээд дутуу онгодоо бутсан, дахиад сэжсэн байхад нь дагуулсан өөрөө тэр мөнх хоёр. За, яг тэрэн дээр нь нөмрөө дайрчлаа. За, зүүн давлаа гуйдсан Баттөвшин хутгачихуйдаа өхөлдөгний үе. За, тэр чигээр нь гуйдчлаа. Өвсгөл аймгийн Цагаан үүр сум Ариат аймгийн Арслан Намс аймгийн Урт Арслан Намсран Баттөвшин Баян онгор аймгийн начин Ламдаржиг зархан зүүн давуулж гуйдах мэхээр амлаж авч даваад 3 давлаа да. Түрүүн бол хоёр бүх ойролцоо оноо дахиад барилдсан. За, алдарт одоо 3 аваргын нутаг уйлган голын одоо хөв. За, толгой ургалаад урагш нь одоо ширвэж татаад өвдөг шороод болсон төр тогтохын барилдаан байна. За, энэ. За, хутгачих болов уу гэж бодсон наадлын цөмөрсөн баруун дээр харин өхөлдөөд буцахт нь тэр чигээр нь гуйдцсан. За, улсын Арслан мөнгөн Арслан бол одоо Монгол бүхийн түүхэнд давуулж гуйдах мэхээр одоо алдарчсан ийм бүх байдаг. За, хатан сайхан начин байна, бас давуулж гуйддаг дархан. Аранга Батцангэлийн Батбаатар начин байна. Ганцхан зүүнийг аваад цацчлаа да. Дархан зүүнийг аваад байран дээр нөргөө цацсан. Өвөр ханган зүүн баяуулан зөвшөлтний 150 дугаар анги нутгийн буян группийн бүх цэргийн арслан үлзий сайхан Завхан аймгийн Шилүүстэй сумын яриад Даян дэвжээний үг аймгийн арслан Батбаатрыг зүүн хөлийн авч өргөд цацаад 3 давлаа. Завхан аймгийн Их уул сумын яриад Даян дэвжээний үг аймгийн арслан Дэмэд дөрж 3 давлаа. За Дэмэд дөрж аймгийн арслан Шарв дөржийн отхон төгсөн аманд босч барилдаад 3 давлаа. За Баасан жив цэргийн ардцаг төр хоёр хоёрын барилдаан зүүн талдаа элэг үсэнжигний барьцтай. За цэргийн ардцаг төр хоёр бол нэлээд жин нэмсэн харагдаж шүү. Аймгийн Арслан Батарших аймгийн Арслан буян тэгт хоёрын барилдаан давхар шүдгний барьцтай дан шүдгний барьцтай гэлсэн зүгээр Батарших байран дээр нь зөрүүлээд шүдгний барьцаа халаа тавилцсан. Аймгийн Арслан Мөнхтэйгийн Батсангэл аймгийн за Хүүхэн Баатарын Чойжсөр хоёрын барилдаан барьцаадарлаа. За Батсангэл Арслан жирэн тэгээ барагтай өнд бярдуулдгүй их дайчин мэхэндээ их даацтай юм бүх. Апу компани бүх аймгийн Арслан даваа сүрэн Говьалтай аймгийн Ариад аймгийн нэчин хөдрөөр 3 давлаа. Зүүн талдаа шахаж татаад өвдөг шородуулж байна. За аймгийн Арслан Батсангэл аймгийн зам Чойжсөр хоёрын барилдаан дан шүдгний өрсөлдөд золох юм эхлэх юм. Тоогдоо дөрөв хөллүүлээд хоёр шүдгэн дээрээс натгаад авсан. За тэр зүү хөл шахаад байгааг харж байгаа бох. За яг томбороодоо тэр жигтэн дарчлаа байран дээр нь. За цэргийн ардцаг төр хоёр аймгийн Арслан Баасан жавар 3 давлаа. Аймгийн Арслан Батарших аймгийн Арслан буян тогтхоор 3 давлаа. Барилдааны туршлага одоо харуулсан барилдаанд боллоо. Батарших Арслангийн барилдаан бол. Аймгийн Арслан Эрхэмбаяр аймгийн Арслан Эрдэнэ тулгыг амлаж авч барилдсан. Говьалтай аймгийн Ариад аймгийн Арслан Эрдэнэ тулгч бас шуудгны барьцсан дээрээс барилдаа сурцсан. Дахиад явдгал газар та одоо ер нь зогсож болохгүй. Давхар шуудгны барьцтай үлдсэн, толгой зөрүүлсэн байгаа. За одоо бол удлаа болсон барьц задрах байх, зүгээр задарч ижээр мордуулж мэдэндээ. Тэр зүүн шуудагтай гарч ирнэ айхтар шүдэ Батсангэл Арслангийн. Морд нь хавирна. За зөр жарим мордоод хутгаа дутуудсан. За аймгийн Арслан Эрдэнэ тулга аймгийн Арслан Эрхэн баяр хоёрын барилдаан барьц задарлаа. За шуудгны барьцсан дээр ч тэгээд ирнэ. Нэлээд давуу талтай барилдааныг үзүүлэх бол аймгийн Арслан Эрдэнэ тулга. За шахаттад нөмрөө дайрцсан. За Дархуул аймгийн төв одоо Дархан Юнайтед Аренад бол 512 сумын зам барилдаж байгаа юм биш өнөөдөр. Орон нутагт болж байгаа хамгийн том сумын залтай өгчүүдийн барилдаа бах. За давхар шүдгний барьсан дээрээс гончиг давхаа хөөгөөд дайрсан. За лавхан голлуулаад эхлүүлсэн дээр тэ хоёр бүхэн барилдааныг ирнэ. Булган аймгийн Могод сум Эрэт аймгийн Арслан Эрхэн Баяр, Говьалтай аймгийн Ариад аймгийн Арслан Эрдэнэ тулгаар 3 давлаа. 5 бүхөөс амлаж авч барилдсан. За сэлгэж хөнтрөө гэдэг мэхээр одоо давсан юм байна. За давтаад харуулах юм бол саяны барилдаан бас гоё барилдаан шүү. За хар давхаагаар нь давхаалтад дагаж яваа сунсан хүрээгүй дээ. Хоол зөрөөтэй үлдсэн шүү. Дундгой аймгийн Эрдэнэ талаас юм яриад Алдрын спорт дөрөний бүх аймгийн зан Хүүхэн Баатарын жижил зөрөн Баян Хонгор аймгийн Баян сум яриад аймгийн Арслан Мөнхтэйгийн Батцанглэр 3 давлаа. За удаашр бол тарах юм байна. За толгой зөрүүлээд Батцангэл Арслан дарахт нь дагаж мордсон жойж зөрөн. За мордоо залгаад хавирсан, хавиран дээр нь тавхгүй алдсан Батцангэл Арслан. Тавхгүй алдахт нь гар туулаад. Заадтай энэ хүрээгүй. Энэ хол зөрүүтэй гарсан. За, тэр одоо хавиран дээр дагаж тавах гэлж гин гэдэг ч бас л хараа мэдрэмж хоёр тулцсан л хүний үйлдэл шүү дээ. За, манай найруулагч түрүүний Эрхэн баярын барилдааныг бас давтаж харуулах байх. Эрдэнэ тулга хоёрын. За, энэ дээрээс бол задраад бүр гоё харагдах юм байна. За, энэ барилдаа. За, энэ дээрээс бол одоо тэр хүндийн төв бол үнэн гоё шилжүүлсэн. За, хөнтөрч татах гэдгээр хөл нь бас газраас өндөрөөг юм зүгээр. За, аймгийн Арслан Гончиг Давхаа аймгийн зам Үхээр хоёрын барилдаан зүүн талаараа давхар шуудганы барьцтай эхлэх юм байна. За, аймгийн зан чойж зүрэн давсан байна. За, энэ бол тодорхой илэрхий харагдчихсэн. Дан шуудгны барьцтай зүүн дан дээр толгой зөрүүлээд хаалсан Гончиг Давхаа дайраад, за, харин нэг сунаа тогтлоо, хавираад дутуудсан. За, тэр чигээр нөгөө дайрчлаа. Говь Сүмбэр аймгийн Сүмбэр сум яриад аймгийн Арслан Гончиг Давхаа, Өвсгөл аймгийн Шинэдэр сум яриад аймгийн зан бүх хоёроор 3 давж Азтай залуус 12 дугаар сар 24 оны анхны барилдааны 3-ын даваа өндөрлөлөө үзэгчтэй. За, аймгийн Арцэг 2. За, аймгийн зан 5 бий. Цэргийн зан 1. За, аймгийн зан 4. За, цол цолонд ер нь цэргийн залтай бөхчүүд давсан юм биш үү? За, аймгийн Арслан 6 бий. Цэргийн Арслан 1. Аймгийн Арслан 5. За, цэргийн залтай бөхчүүд манаас өнөөдөр тун сайн барилж байгаа юм байна. За, аймгийн Арслан Баттөвшин, аймгийн начин Данзаа Аргичаатай. Аймгийн Арслан Алтан цоож, цэргийн начин Бэндриятай. Аймгийн Арслан Очирхүү, Завхны Баян дэсийн аймгийн Арцэг Эренчин жүгдэртэй, Эркээ болон Сүхбаатарын Нарангийн аймгийн Арцэг сайн баяртай. За, Хурц Сүхбат цэргийн Арцэг Дашин төр хоёртой нь бол таарсан байгаа. За, Хурц Мөнх хоёр Арслан Дундговын Хүүхэнбаатарын Жойж сүрэнтэй. За, аймгийн Арслан Мөрөөгийн Сүхбаатар Шинэхэн аймгийн Арслан залтай өнөөдөр Монгол хөргөнд гарч иж барилдаад 3 давсан аймгийн Арслан Дорноговын айргийн за саран цэцгийн зандан хүүтэй онол таарсан. За, аймгийн Арслан Хөвсгөлийн Баасанжив Завхны их уулын Дэмэд дөржтэй, Дүүгүр нам сүрэн Сүхбаатарын онгоны мөнх эрдэнэтэй, Говьсөмбөрийн Гончиг Давхаа Булганы Могдын Эрхэн баяртай, Баян онгорын Батарших Доронтын бэлгүүдэд Бүр аргичаагийн жаргал сайхан Цэргийн Арслан Баасан зогтын Өлзий сайхантай гэж нугарчээ үзэгчтэй. За, энэ эхэллээ хамгийн доор одоо 16 17 дээр эрэмблэгдсэн бөхчүүд. За, аймгийн Арслан Говьтлэг аймгийн зан хатан зоригтой, Хангаа Наранбаяр Оргил Баатартай, Даваасрын Өнөрвөнгийн Батзууртай, Батцоож Даваанасангийн төр тогтохтой гэж онол таарсан байна. 4-ийн даваа 1 2-ын даваа бол одоо Монголын үндэсний бүхэд бол цол амжилтын ирэмбээр одоо эрэмблэгдэж барилддаг. За, суугдаад авсан яг үндсэн тэр нөгөө цацаа залгаатай гэж хэлээд байдаг чинь энэ шүү дээ. За, оргил начин л ер нь эд залууд нэг багшийн дэд сургуулийн биеийн тамирын дэд сургуулийн оргил гэж гарч ирж байхад яг ингэж барилддаг байсан. Шап гэж хоёр сугаар тавиад авдаг. Хайвар нь. Мошкин морд нь их аюултай. За нэг тулцсан гэж ярьдаг да монголчууд. За тулцсан хоёр аймгийн арсланд одоо нугарсан бэлгүүдээ Батарших хоёр. За Ханга Наранбаяр Сүхбаатын Оргилбаатар хоёр баруун талдаа илгүй суг онгоцны барьцтай зөөрсөн. Нэг аймгийн одоо нэг дивжээний бөхчүүд. За намнан сүрэн мөнх эрдэнэ хоёрын барилдаан энэ наа захад болж байна. За Өсгбаатар Зандангүй хоёрын барилдаан тэр хамгийн урд захад явагдаж байна. За Эренчин жүгдэр сугдаж аваад нэг сүрхий хөөгсөн харин барьцаа алдаа тогтцсон юм байна. Аймгийн урд зарслан Бат төвшин Дундгой аймгийн сайхан сум сайхан овоо сум яриад аймгийн начин Баяртын данзан хариуцаатай оноол таарсан байгаа. За Эркибуланы зүүн хөлд нэг алдлаа дутууцсан сайн баяр зүгээр. Зүүнд хоёр явахдаа жинкнээсээ баруунд нэг явж мэдэх хүн шүү дээ. Хангалттай одоо тийм ур чадвартай. За цэргийн за Өнөр Уянгийн Батцуур Аранга аймгийн Тариацсан яриад Очир ням Хүнүүшээ ойс Херо хойлдон компаниудын нэр дээр барилддаг. Сэвждүүшний тэг 13 дугаар ангийн бүх. За 1996 онд төрсөн. За Мөнхбатын Даваас өрөн Апо компани зэвсдүүшний 256 дугаар ангийн нэр дээр барилддаг юм бүх 1991 онд төрсөн. За ийм бөхчүүд хоорондоо доноолт таарсан байна. За баасан жуарсан суугдаад авсан баруун талдаа. За мошиг нь барьдаад заа мшигчлаа. Өвсгөл аймгийн бүрэн тогтгосон яриад Алдар спортрон нүх аймгийн арслан баасан жив. Завхан аймгийн их болсон яриад аймгийн арслан дэмэд доржоор 4 давлаа. Баг шивгийн 16 руу ороод явсан шүү. За баг шивгийн 16, дунд шивгийн 8, их шивгийн одоо 4 гэж ярьдаг. За Сэлэн аймгийн Мандал сумын харьяат Алдар спортроо хос ширхтэн групп 5 хан дэвжээний бүх аймгийн арслан ханга Наранбаяр аймгийн зан Оргилбаатараар 4 давлаа. Хавирсан зүүн хавираа дутуутсан. За барьцгүй болохоос биш эвгүй хавирсан. За дахиад зүүнд нонготой явдсан. Ийм л айхтар бүх шүү дээ. Завхан аймгийн ургамал сум яриад аймгийн арслан Пүрвэгийн Өсгбаатар аймгийн арслан Зандан хүүгээр 4 давлаа. Говь ханга мебель компани Хилчин спортроо завхан дэвжээний бүх Булган аймгийн сайхан сум яриад Алдар спортроо Булган ханга дэвжээний бүх аймгийн арслан Намнан сүрэн аймгийн арслан Ганзэргийн мөнх эрдэнээр 4 давлаа. За энэ одоо баруунд нь сууж жийлгээд буцаад гарахт нь зүүнд нь явдсан. Энийг л барилдаан гэж хэлнэ. За би одоо ихээ дээхэндээ нэг намрын удирдлын нээлтийн барилдаан дээр л хэлж исэн санагдаж байна. Үнэхээр эргэн эргэлтийг хийж одоо энэ жил бол бас өөртөө том зорилго тавиад зүтгэж байгаа ийм хүн байна Өсгбаатар Арслан гэж. За сугдаа зөгөөд явахт нь зөрөөд хавирсан юм биш үү мөнх эрдэнэ. Тэгээд дутуудсан юм байна. Аймгийн ардцаг Сайн баяр аймгийн урд зарслын Эрки болоо хоёрын барилдаан. Аймгийн ардцаг Сайн баяр бол бас их хүнд гэмтлийн одоо ард дээр гарч иж барилдаж байгаа. Өсвөр үеэсээ л одоо ер нь бас одоо барилдаан, уралдаан тэмцээнүүдэд их орж исэн. За ер нь бол одоо бас барилдааны тийм ухаан мэдрэмж одоо их сайтай. Аранга аймгийн үгүй далаа начин одоо яг гарын шав Сүхбаатар дүүргийн Сайн баяр гэж. За медаль бол яг аваагүй байх. Зүгээр шагналт байрнуудад бол одоо барилцсан бүхэл насандаа орсон юм бүх. За Батарчгийн тэр зүүн давуулаач одоо аюултай шүү дээ. Зүүн давуулаан дээр нь тогтж дөрвөлүүлээд босоод ирсэн. Бэлгүүтээ суугдаа дайрах юм бол аюултай. Жүдо одоо самбо 81 90 хасах 100 нэмэх одоо барилдаж исэн. Ер нь үндсэн одоо барилдааны суурь нь бол одоо жүдо суурьтай ийм бүх Батаршиг. За, хурцаарсан Сүхбат цэргийн арцга төр 2-2-ын барилдаан. Өнөөдөр бол их аятайхан харагдаад байгаа Сүхбат. За, төр 2 ч одоо тэгээд бас л аймгийн начингуудын барилдаанд төрүүлсэн хилчний төр 2, Их тамирын төр 2 гэх. За, төр 2 Батцуур 2 бол ер нь улсын зал үрдсэн байх ч одоо гайхахааргүй тийм хэмжээнд хүрсэн байгаа юм бөгчүүд. Фэнүүд нь үзэгчид, бүх сонирхогчид бас их зүйлийг харж байгаа. Доронт аймгийн Баян улсам Эрэт аймгийн Арслан Бэлгүүтэй, Баян хонгор аймгийн Богдсон Эрэт аймгийн Арслан Батарчхоор 4 давлаа. Өвөр Хангай аймгийн Зүүн Баян улаан сум Эриад зэвсэгтүчний 150 дугаар анги нутгийн буян группийн бүх цэргийн арслан үлзий сайхан 4 давлаа. Аранга аймгийн Ариад аймгийн арслан жаргал сайхан нэг зүүн хөлийн аваад цацчлаа. 3 дээр аваад цацсан, 4 дээр зүү аваад цацсан. За, тэгээд Өвсгөл аймгийн цагаан үрсэм Ариад хилжи спорт орооны бүх аймгийн урц арслан Баттөвшин аймгийн начин данзан арвж агаар 4 давлаа. Азтай залуусын барилдаа үзэж азаа үзгсэн үзэгчид бас өргөнд нэлээд олон нэмэгдсэн байх шүү. Үзэгчдийн дундаас тодорсон азтан бас явна. Аймгийн Арслан Говьтэлэг аймгийн зан бүх хоёр хоёрын барилдаан Хатан зөрөгт хоёрын барилдаан шууд гинэ барьсан жилдэж байна. За, талдаа дард нь гарсан даваасран алсан шүдгний барьсан даваад урагш нь өнтрөө татчлаа. Аранга аймгийн Тариад сумын Ариад Очир ням Хүнүүшээ ойс Херо ойлтон компаниудын бүх зэвсэгтүүчний тэг 13 дугаар анги Алдар спорт руу бүхэлд дивжээний цэргийн заа өнрүүнгийн Батцоор Апо компани бүх аймгийн арслан даваасрэнгээр 4 давлаа. Баян үлгийн аймгийн Баян нуур сумын Ариад Маршал Компорт 10 Дана компани бүх аймгийн арслан Эрболатын Говьтэлэг 4 давлаа. Аймгийн зан гатан зөрөгтөөр. За, шууд нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр чанарыг бүтээж дэлхийн тэргүүлийн урайтай Тэнүү шиг компани ажиллаж байгаа. За, нэг мөнгөн зоож харцхын нэг эд үеийн барилдааныг санагдуулан барилдаа хийж ил давж байна. Цэргийн зам Батцор гарын үзүүр дээр ганцхан талдаж ард нь гараад аргашин татчлаа. Аймгийн зан Арслан Говьтлэг бол дан шуудаг сугцсан барьсан дээрээс сөхөж мордоод бярдаад өгдөг шороод байна. За, мөн өстө сенсортл өнтрлөө, тэгээ залгаад явсан бол сайхан өнтөрсөн. За, баруун тан шуудгны барьсан дээрээс хоёр үхийн барилдаа үргэлжлэх юм байна. Зөрөө шууд баруун тан шилжсэн. Аймгийн Хурцарслан Эркий болон аймгийн Арц Сайн Баяр хоёрын барилдаан Эркий болон Дархан зүүн хөлбөснийхээ барьцаанд дараа дутгаад авсан. За, Хурцарслан Очирхүү, аймгийн Арцаг Эренчин Жүгдэр хоёрын барилдаан бол одоо баруун дан шуудгны барьцан дээр эхэлнэ. Хурцарслан Батцоож, аймгийн зан төр дэх хоёрын барилдаан бол барьцан төрөөг байгаа. Хурцарслан Алтанцой, цэргийн начин Биндриягаар бол давтсан байгаа. За, баруун зүүнний хоёр магнаа бол давтсан. За, баруун дан шүдгний барьцтай барилдаа эхэллээ. За, гар гарахт нь сэлгэж хөнтрөөд зүр урагшаа алхасангүй очирхөө. Баруун давуулаад авсан барьцтай болсон. Шүдгнийх нь барьцыг халаатай үлдсэн, барьц задарлаа. Увс аймгийн Харгас сумын харьяат Увс нуур дэвжээ аврагч спортрооны аймгийн ур зарсан Цогтойгийн мөнхөөр аймгийн зан чойжл сөрөнгөөр 3 давлаа. 4 давлаа. За, чойжл сөрөн суугдаа дэлгүсний барьц атгаад авсан юм байна. Хагал зохио дунгалдаа татчихэ байран дээр нь. Нэг барилдааны туршлага, барьцны мэдрэмж хоёрыг харуулсан ийм барилдаан үзүүлсэн байна. Цөмөрсөн хөлийг хагал зохиод чангарсан тал руу дагуулаад татцсан. Хурц арслан Сүхбат цэргийн арцаг төр хоёр хоёрын барилдаан. За, урд зарслаа очирхүүг баруун шуудгны барьцтайгаа за тэр толгоо гаргахгүй бол одоо суугдсан барьц ер нь амжилт олоход бас л тааруу байдаг. За, барьц задарсан хоёр бүх. Аймгийн зан төр тогтох хурц арслан Батцоо хоёрын барилдаа. Баруун хөлгөс хэмжигний барьцтай эхэлсэн. Аймгийн Арслан Гончиг Тавхай, аймгийн Арслан Эрхэн Баяр хоёрын барилдаан бас баруун хөлгөс хэмжигний барьцтай эхэлсэн. За, хурц арсан Сүхбат цэргийн арцаг төр хоёр хоёрын барилдаан зүүн дан задарсан баруун дан шүдгний барьцтай эхэллээ. За, мордсон шүдгний барьцанд хүрэх юм бол одоо олон хөлөр мэгтэй аймгийн арцаг төр хоёр. За, урт арсан Сүхбат бол ерөнхийдөө мэдрэн харна. За, тэгээд алдаа гаргах юм бол одоо тэр талд бол бүрэн мэдрэмжтэй. Хавраа дутуудсан, шахаа дайраад хөөгөө явсан, мордсон, тэр чигээр нь голлоод аваа явсан. Хоёр гарын үзүүрчд дээр нь тун сайн татлаа да. Аранга аймгийн Их Тамир сумын харьяат Хилжин спортороо бүхэлэх дэвжээ Түмэн шувууд Аранжин дэрэд компани бүх цэргийн ардцаг дашийн төр хоёр аймгийн ур зарслан өнөр үеингийн Сүхбаатар 4 давлаа. Өрнөх хоёрын Сүхбаатар 4 давлаа. За, шуудгны барьцан дээр чи хоёр гар мундаг татсан. За, Завхаа аймгийн Баянтис сумын харьяат аймгийн арцаг Эренчин жүгдэр аймгийн хурц арслан Очирхүүгээр 4 давсан юм байна. За, баруун давлага уйдахт нь сөрж хутгаад өвдөг шороод болсон юм байна. За, ер нь манай залуучууд бас нэг бэртэл гэмтэл нэг тийм тодорхой одоо хэвийн байдал шилжих цаг хугацаа, гам барих хугацаа, нөхөн зэрэгэхийн дасгалууд гээд маш олон одоо шалтгааллах зүйлс байдаг. За, яг залуучуудыг хараад байхад дийлэнх олонх нь одоо жоохон яарах гад л байгаа тийм тал харагдаад байдгийн. Тэр бэртэл гэмтлийн дараа бол эргэн ирж барилдах бол үнэхээр хэцүү. За, хурц арслан Эркий булан аймгийн арцаг Сайн Баяр хоёрын барилдаан. Зүгээр Эркий булааныг харин санаачлаг аваад явах болов гэж бодож исэн. Зүгээр өөрөө хүлээж байгаад барьцаа бол халаад салцсан. Ажир арслан бол ер нь бол хийхт нь үлдэн эсвэл давхар дээрээс ер нь ганцхан зүтгэн л гэж бод төлөвлөж байгаа болоо да барилдааныг. Ер нь барилж байгаа бүх бас боддгийг шүү дээ өөрөө. За, одоо эндээс нэг тэд тэд удаа задарна, тэгээд нэг тийм барьцсан шилжин. За, нэг тэр үрдэл тэсэх юм бол тэгт нэг тэгнэ гэл. За, зүүн дан шуудгны барьцтай Сайн Баяр төрүүлж гаргаад эхэлсэн. Овд аймгийн Чандман сумын Ариат Ховд бүхийн дэвжээ Бүтээмж даавар компани, Онцгой байдлын ерөнхий газрын Аврагч спорт дроны үг, аймгийн Арслан Уланбаярын Бат, аймгийн Хурц Арслан Уланбаярын Батцааж, аймгийн Зан төр тогтгоор дөрөв давлаа. Яг өөрийн үндсэн их одоо хоёр талдаа ингэж хавирдаг. Энэ за үндэсний үхийн одоо барилтаа анх шуудганы барьцанд одоо шилждэг, золгодог болж байхад бол одоо бөхчүүд одоо эндээс ирнэ шагаж татаа мордоо хоёроос одоо өөр юм орох юм уу та гэдэг. Тэгээд жилээс жилд бол одоо маш олон хувилбартай болж шинжлэгдээд хөгжөөд яваадсан. Дараа нь одоо барьцаангоон дээр алдсан хүн л ер нь унах юм шиг одоо тийм байсан. Тэгтэл одоо хариулт тэгэл маш олон зүйл гарч ирээд бас л ингээд хөгжөөд яваад исэн. За, тэрэн шиг бол шуудагны барьцан дээрээс одоо хийгдэх мэхний хувилбар одоо энэ сүүлийн нэг 8-аас 10 жилд бол одоо маш олноор шинжлэгдэж одоо өөрчлөгдөж байгаа. Ер нь зарим нь баг одоо боломжгүй одоо толгоо зөрсөн, тал зөрсөн, ташаа зөрсөн дээр бол ер нь таамаглашгүй ч одоо олон хувилбарууд бас гарч ирж байгаа. За, тэрний нэг бол одоо энэ саяны Батцоож хавраа ахаад та юм нэрлээч гэвэл би одоо Зоригдбаатар ардцгийн нөгөө толгоо зөрүүлж тойруулж одоо хавирдаг хаврааг бас илж болж байна. За, Жодгны барьцан дээрээс үлдээд мушигсан толгоон дээр нь дараа гүйцээцээ. Булган аймгийн Могод сум, Ариат аймгийн Арслан Эрхэн Баяр, Говьсүмбэр аймгийн Сүмбэр сум, Ариат аймгийн Арслан Гончиг тавхаагаар дөрөв давлаа. За, шахад татаа дутуутсан дөрөв хөлдөө тогтлоо. За, давхар шуудганы барьцан дээрээс одоо яг л эркий болон сэжээд одоо бярта дайрдаг барьц. За, одоо бярта хүн татдгийг бол одоо манай үзэгч харж байгаа бох ингэж татдаг. За, гар тулаад зөрүүлж өөрөө тэнцвэр алдаад барьцаа тавиа салсан. За, Эрхэн Баяр мордоод гонжиг давхаа дагуулаад зүүн хөмрөх гэсэн хөмрөө нь молтронгууд шилдэ мушигдсан. За, саяны одоо мих бол ямар ч тийм хорио байхгүй. Ер нь бол одоо үндэсний бүхэд үений одоо эсрэг хийгдсэн мехнүүд бол ихэвчлэн хориотой байдаг. За, саяны мих бол одоо шилдэж мушиг. Шилэн дээр нь дарж одоо мушгих гэж. За, хуучны одоо барилдааны талаар одоо номнууд дээр бол буулгадаж дарах гэж их бичсэн байдаг. Саяны Эрхэн Баярын хийсэн мехийг. За, энэ мехийг бол Булган аймгийн сайхан сумын Ариад Тэмээ өргөдөг жамин дээр жарслан бол их сайн хийдэг гэж. Шилэн дээр нь ганцхан дараад л одоо мушигчдаг байсан гэж. Тэр өнөөдрийн барилдааны одоо төрөв бүхийг одоо та таамаглаач, одоо ямар бүх төрүүлэх вэ гэд бас хэрвээ асуувал өнөөдөр ер нь одоо 3-ын даваач бас явтарч ин зүгээр тааврыг бол одоо 1 2 хэлж яхад л таавар дэвшүүлж ивэл бас сонирхолтой байдаг зүйл. Ер нь бол энэ улиралд онцгой сайн байгааг энэ бол надаар илүүлдэггүй, та бүхэн мэдж байгаа. Сүхбаатарын Өсгөөр Хинтээ Алтан цоож, за Хөвсгөлийн Баасан жав гэдэг. За, Нэгдэл клубын бөхчүүд маань за бүгд найрамдах Вьетнам улсад үндэсний бөхөө сурталчлах. За, Золбоо харцаг, Пүрүүгаар тарцаг олон бөхчүүд бас одоо явсан байлээ. Тэг өнөөдрийн барилдаанд бол залуучуудаас нь Өсөх Баяр, Хурц Арслан, Төгс Эрдэнэ гэдээ одоо зодлоог бас харагдаж байна. За, дахиад Берда татаад аваад ирсэн, шигссэн. За, барь задарлаа. За, ер нь бол зүгээр барьцаар л мэдэрч барилдаад байна л да. Яг одоо ингээд Еркебулантай даралцах, барьцан дээр одоо ингээд давуу талаа алдахгүй тэмцэх тэмцэл бол одоо сайн байраас нэг харагдахгүй ч яг одоо өөр дээр нь татангуут нь дагаж бие дээр нь очичоод, за эсвэл одоо биенээсээ шигшээ гаргаж ирэхээр нь зөрүүж, одоо уйлж үлдчээд ингээд барилдаан бол ер нь ийм одоо барилдаантай хүнтэй барилдах бас хэцүү байдаг. За шүүдгнийх нь барьцыг баруун гарын халаа тавилцсан аймгийн арцга сайн баяр. За их спортоор одоо хичээлсний давуу тал, одоо их спорт гэж одоо бүхийн энэ дэлхийн одоо бүхийн төрлүүдийг хэлж байгаа. Чөлөө, цонгомол, жудо. За хэдийгээр одоо олимпийн төрөлд ордгоо ч гэсэн манай оронд бас өргөн дэлгэр хөгжсөн жижитсу, самб, кураш, бүстэй бүх гэдэг одоо олон бүхийн төрөл байна. За бүхийн одоо дэлхийн бүхийн төрлүүдийн талаар бол Ням доктор бол нэг 200 гаруй одоо бүхийн төрөл дэлхий дээр байдаг юм байна. Судалсан байдаг юм байлээ. За Монгол туурхтны одоо бүхийн барилдааныг бол Монгол улсын начин Пүрүү Очир багш доктор одоо Пүрүү Очиргоо бол бас судалж Монгол туурхтны бүхийн барилдаан гэдэг одоо ном гаргасан байдаг. За энэ дээр бол одоо Монгол бүхтөө төстөө олон бүхийн төрлүүд бас байдаг. За дээр нь одоо дэлхийн бусад орнуудад одоо байдаг монголчуудын бүхийн барилдаан байна. За 13 дугаар зууны үед бол одоо бас үлдсэн одоо онцлогтой бас бүхийн барилдаанууд байна. Их олон тийм бүхийн барилдааны талаар судалж бичсэн бас юм сонирхолтой ном байдаг. За шууд одоо үндэсний бүх барилдсан бүхчүүд бол бас нэлээд бий л дээ энэ цаг үед бас том золтой бүхчүүд ч бий, залуучууд ч их олон бий. За ер нь бол их спорт одоо суурьтай барилдж байгаа одоо бүхчүүд бол ямар нэгэн байдлаар л одоо давуу талтай байгаад байдаг. За энэ талаар бол олон одоо алдартай бүхчүүд бас хэлсэн байдаг. Шар дэвжээний маань одоо буян гэж. За 1960-ад оны одоо дунд үе дэлхийн одоо энэ сонгомол бүхийн төрлүүд манай улсад одоо орж ирэхээс өмнө бол Монгол бүх маань яг одоо өөрийн гэсэн тийм сургалтын арга барилтай, сонгон одоо шалгаруулалттай, улирлаад дагсан одоо бэлтгэлийн тийм аргачлал, одоо хуваарлт, одоо бидний хэлдгээр бол нөгөө цикл гэж хэлэндээ одоо бүх бэлдэх одоо юм улирлаад дагсан хуваарлтуудтай энэ төр ийм байсан байдаг. За 60-ад оны сүүл 70-ад оны их гээд ярихаар бол хөссөн үсээгүй одоо дэлхийн бүхийн одоо сонгомол бүхийн одоо төрлүүдийн юм суурин дээр одоо түлхүү барилдаж эхэлсэн. За одоо энэ цаг үед бол яг л одоо тэр дэлхийн одоо бүхийн төрлүүдтэй ижлэхэн одоо тэгж бэлтгэгдэж байна. За саяхан бас Монгол бүхийн өргөөнд жудоо бүх одоо чөлөөт бүхийн тамирчдын багийн хаалц барилдаа болсон. За ер нь сүүлийн за 60-ад оны дунд үеэс хойш төрсэн давргуудын одоо дийлэх олонх нь бол одоо чөлөөтийн бүхчүүд байдаг. За зүүн баруун талдаа хаалц удгаа дутуудсан, хавирсан, наасан барь задарлаа. За ер нь л өөрөө өөртөө л одоо ихэвчлэн барилдуулаад байна да Эркибуланыг. За одоо бас ингээд харж байхад хүүхдийг их багаас нь одоо барилдуулаад 10, 9 гэд. За бүхийн одоо жудо, самб, чөлөөт одоо бүхийн сонгол төрлөөр барилдуулахад бол бас буруутах юм байхгүй. А гэхдээ үндэсний бүхэд бол одоо буруу. За зөв штэ гэд нэг маргах хүн гарахгүй бах. За чөлөөт юм уу жудоогоор хичээлж байгаа тийм насны хүүхдүүд бол одоо хүссэн үсэг үндэсний бүхэн шилжин барилдахад бүх төрлийн одоо давуу талтай бас боломжтой болж одоо хөгжсөн байдаг. За, багаасаа барилдах нэг сайн муу гэсэн одоо хоёр талтай. Тэг багын сэтгэл зүй гэж хоногшиж үлдээд ер нь хүнээс бас их гарч өгдгүү. За, баг за хавирсан. За, одоо харин итээ залгаж иж. Баяулгийн аймгийн Алтай сумын харьяат аймгийн урт зарслан Малиши Иркибулан Сүхбаатар аймгийн Наран сумын харьяат аймгийн Арцах сайн баяраар 4 давж Азтай залуус 12 дугаар сарын 4-ийн даваа өндөрлөө үзэгчтэй.